Нүүдэлчдийн соёл иргэншлийг бүрдүүлэгч мал аж ахуйн салбар, орчин цагийн монголчуудын үндсэн хоол хүнс, амжиргааны хэрэгцээг хангах түүхэн эдээг үйлдвэрлэн, эдийн засгийн хөгжилд чухал байр суурь эзэлсээр байна. 4 цагийн эргэлтэнд уламжлалт мал аж ахуйгаа эрхэлж, малын гаралтай түүхэд бүтээгдэхүүний үн цэний өсөхийн тулд уур амьсгалын өөрчлөлт, зах зээлийн өрсөлдөөн дунд хөгжлийн сарилтуудтай алхам тутамдаа нүүр тулж аваа малчид фермерүүдийн шин санаачлах, бүтээлч хандлага бүрийг нь хаан банк доктортой хөгжлийн бодлогаараа дэмжин ажиллаж байна. Монгол орны хувьд бэлчээрийн мал аж ахуй нь уламжлалт зөнхлөх хэлбэр учир мах бэлтгэлийн ажил улирлын онцлогтойгоор зохион байгуулагддаг. Манай улсын нэг хүнд ногдох махны хэрэглээ жил дунджаар 156.2 кг. Үүнийг нийт хүн амын жилийн хүнсний хэрэгцээгээр тооцвол жилдээ 192 мянган тонн мах махан бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ үүсдэг. Гэвч нийт бэлтгэсэн махны ердөө 3.5%-ийг үйлдвэрийн аргаар боловсруулж байгаа нь нэмэн өртөх шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэл хангалтгүй байгаа гэлтгэн. Энэ нь тогтвортой хөдөө аж ахуйг хөгжүүлэх, махны чанар аюулгүй байдал, экспортын боломжийг нэмэгдүүлэхэд анхаарах шаардлагатайг харуулж байна. Хөдөө аж ахуйгаа ухаалгаар удирдах буй ихэнх улс орнууд махны чиглэлийн 12-оос 18 сартай өсвөр үхрээс дунджаар 250-аас 320 кг, харин хоньноос дунджаар 40-оос 50 кг мах авч байна. Харин бид Монгол үхрээс 180-аас 250 кг, харин хоньноос 20-оос 25 орчим кг мах авдаг нь дэлхийн дунджаас даруй 4 дахин бага үзүүлэлт юм. Тэгвэл ашиг шимээ нэмэгдүүлэхэд малчид маань кадастрын тухай өөрсдийн ойлголт хандлага багахан өөрчлөхөд итгэмээргүй үр дүнд хүрэх юм. Баянхонгор аймгийн мах боловсруулах үйлдвэр өдөрт дунджаар 1500 гаруй бог, 100-аас 150 бод ангилан боловсруулах хүчин чадалтай. Үйлдвэр орон нутагт байрласнаар малчид малаа хол газар тээвэрлэх шаардлагагүй болж шууд боловсруулах боломжтой болсон нь цаг хугацаа зардал хэмндэг давуу талтай. Хятад руу болохоор зөвхөн ер нь голчлон ямаа гардаг байхгүй. Хагас боловсруулж бор мах гаргадаг болохоор ер нь өөхдөд тарган байх юм бол өөх нь хайлаад хорогдлуулаад байдаг учраас ерөнхийдөө туранхай малыг цуглуулж ирдэг. Тэгэхээр одоо өвөл болоход онд орохгүй ч юм уу тийм малнууд ерөнхийдөө цуглуулж орж ийн гэсэн үг. Иран руу бол аль болохоор тарган хонь гаргадаг. Тэгэхээр тэр шаардлагуудаа цуглуулж ирэх хүмүүстэй хэлэл явуулна. Энд ирэхлээр нь бид нэр үзэл зах зээлийн аншаарал аавна. Тодорхой хэмжээнд давуу эрх эдэлдэг хүмүүс байгаа. Мэдээж манай хоршин нэгшээд. Хошооны гишүүд малаа илүү өндөр үнээр нийлүүлэх боломжтой бөгөөд энэ нь орон нутгийн малчдын орлогыг нэмэгдүүлэхэд чухал нөлөө үзүүлдэг юм. Үйлдвэр нь нөөцийн мах бэлтгэхээс гадна экспортод гаргах чадвартай бөгөөд аймгийн сургууль цэцэрлэгүүдийг эрүүл баталгаатай махаар хангах нөхцөл болцоогч мөн олгодог юм. Идэвхтэй үйл ажиллагаа явж байгаа нь 1 сар хүртэл ажилладаг баг. 1 сараас хойшоогох бол энэ аймаг орон нутгийн улсын хэмжээний нөөц бэлтгэхэд бас оролцдог. Малчдад энэ үйлдвэрийг хүргэхийн тулд бид нэр банкнаас зээл авч орон нутагтаа ийм үйлдвэр байгуулсан энэ баруун таван малчдад нэлээд үр өгөөж өгсөн юм ажил болж байгаа хаа. Бас нэг багч гисэн малаа өндөр үнээр өгж байна. Ийхүү хоршоод малчидтай урт хугацааны харилцаа, хамтын ажиллагаанд тулгуурлан инновац, логистик, нэмэн үртгийн сүлжээг бий болгосон нь кластерыг амжилттай хөгжүүлж орон нутгийн эдийн засгийг төрөлжүүлэх, тогтвортой өсөлтөд хүрэхэд чухал алхам болж байна. Мөн махны эрчимсэн фермийн технологи нэвтрүүлснээр малын тооноос илүү чанар бүтээмжинд анхаарснаар бэлчээрийн доройтой багасна. Харин фермерийн үйлдвэрлэлийг үр дүнтэй хөгжүүлэхэд бага хүүтэй, урт хугацааны зээл, хөрөнгө оруулалтын дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байна.
Эрчимцэн малаж авах махны чиглэлийн одоо хонь үржүүлэг, за мөн дээр нь одоо сүү махны чиглэлийн өхөр үржүүлэг хийгээд одоо бас нэлээдгүй хугацаа өнгөрсөн байна ингээд. Паранц улсаас Сопоск Бершон гэсэн одоо үйлдвэрийг яг махны чиглэлээр Монгол орны нутаг дэвсгэр уур амьсгалд одоо зохицсон тийм хуцаар хэлтүүлэг хийгээд одоо гадаад танаар ер нь бол Монгол хоньныхоо одоо бааз хорин тулгуурлаад энэ бүхэнд одоо ген сайтай үр хийгээд одоо жилд нь эдийн засгийн эргэлтэнд оруулдаг. Хавар гарсан хураг бол нэг 40-оос 50 жил амьдын жин боловлчтэй. За тэгэхээр чи нэг 20 жил гулууз гарнаа гэсэн үг тийм ээ. За тэгэхээр энэ бол хурганы одоо энэ өсвөр малын одоо мах бол нэгдүгээр зөөлөн, хоёрдугаар уургалаг. За гуравдугаарт бол энэ чи яг махны чиглэлийг болохоор одоо өөх багтай мах ихтэй гэсэн үг тийм ээ шүүслэг. Тэр утгаараа бол энэ мах одоо нэг Монгол хоньны гулуудсны мах нэг 8000 таа байхад энэ нэг 15000-аар зарагддаг. Азидын одоо манай ард түмэн бол сонголтоо хийгээд ямар мах дээр авах гэдэг юм бол бас үнэлж мэддэг болсон л байна л да. Ерөөсөө захиалга бол хангалттай байдаг. За тэгээд ингээд жишээлбэл за нэг 20 жил нэг хураг гарлаа. За тэр нэг 15000-аар удлаа. 300,000 төгрөг мөн үү? Тийм ээ. За тэгэхээр нэг 200 хонь хургалууллаа гэж бодъё жишээ шүү дээ. Тэгэхэд тэ 2-3-6 60 сая төгрөг. Нэг малчин өрх уламжлалт аргаараа 1000 хонь өсгөөд жилдээ 60 сая төгрөгийн орлого олж чаддаггүй зарлага орлого нь бараг тэнцдэг. Харин үйлдвэрээ сайжруулж, фермерийн технологитой хослол маллал 200 хоньноос 1000 хонь малсантай тэнцэх орлого олох боломжтой. Өөрөөр хэлбэл фермерийн арга барил нэвтрүүлж, тижээл арчилгааг сайжруулснаар нэг хоньноос гарах ашиг уламжлалт аргаар малсан хоньноос 5 дахин өндөр байх боломжтой. Энэ нь малын тоо толгой орлогын гол үзүүлэлт биш бөгөөд харин малын чанар, тижээлийн бодлого арчилгаа, технологийн шийдэл нь орлогыг нэмэгдүүлэх үндсэн хүчин зүйл гэдгийг нотлож байна. Паранцын Бершон, Сопоск гэдэг үйлдвэрүүдээ яг цэвэр хуц. За мөн дээр нь одоо Эльба гэдэг хуц байна. За энэ одоо яаж яах вэ гэхээр ер нь бол амьдын чинь нэг 100-аас 120 кг-ийн хооронд байна. За тэгэхээр энэ нөгөө сайн генийг одоо хониндоо хэлтүүлгэнд тавих. За одоо сүүлийн үед бол бид нар бол зохиомл хэлтүүлгээр их хийж байна. Ингээд анзаараад харах юм бол дандаа нөгөө манайхны хэлтгэр нохой сүлтэй гэдэг шилдэг гэж харагддаг тийм ээ ургануудтай. Гэхдээ энэ бол бас жоохон жин өндөртэй гарна. Нэг 4 кг 4.5 кг-тай гарна. Тэгэхээр бол бас жоохон анх хургалж байгаа биш. 1-2 бас хургалцсан Эммануэл бас бүр тохиромжтой. Тийм ээ жоохон том дууган гарна. Тэгээ гарсан хойно өсөлт нь хурдтай сайн өсөж явна. Дархан халдван компани сайхан ферм, хөдөө аж ахуйн жишг фермээ байгуулан Берчон үйлдвэрийн хонь, Симентал үйлдвэрийн өхөр үржүүлэхээс гадна Эрдэнэ шишийг эх орны хөрсөндөө амжилттай тариалан сайхан тижээл Эрдэнэ шишийн дарс үйлдвэрлэдэг юм. Туршилтын хугацаатаагаас нэг 3 жил тариалалтаа хийгээд хөгжүүлэлт хийгээ явж байна. Нэгж талбайгаас авах ургацын хэмжээ өндөр. Бусад таримлуудыг бодох юм бол өндөр. Энэ талаар нь бид нар ер нь бол Эрдэнэ шиш заавал тарих хэрэгтэй байна гэдэг ийм байр суурин дээрс Эрдэнэ шишээ тариад эхэлсэн. Ер нь бол Эрдэнэ шишийн тариалтыг нэг 2 чиглэлээр хөгжүүлэлт хийж явна. За нэгдүгээрт бол яг Эрдэнэ шишийн ногоон массыг ашиглаад дарш хийгээд байгаа. Дараагийн ээлжинд бид нар юу хийх юм бэ гэхээр Эрдэнэ шишийнхээ үрийг гаргаж аваад жинхэнэ уургаар баялаг одоо хүүчид тижээлийн гол бааз эксперимент бэлдэх цаашдын хөгжлүүд явж байна. Гой үр дүнгууд гарч байгаа. Эрдэнэ шишийг тэгээд Монголын өнцөг булан бүрд тарих боломжтой юу? Ер нь ургац үр дүн нь ямар байдаг юм бэ? Тухайн ургамал маань одоо 3 м гаруй ургадаг учраас
нөгөө хөрсний одоо суур бэхлэгээ сайн байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо хатуу хөрсөнд урахлаар нөгөөт чи хөрсөн бэхлэгдэж чадахгүй үндсэн доошо явж өсөлт хөгжилт нь явж чадахгүй тийм ээ. Тий. Ийм байдлаар одоо хөрсний бүтэц маш их шаардлагатай. Тийм учраас одоо эрдэнэч тариалахдаа гол анхаарах зүйл бол одоо хөрсийг маш сайн сэргэжүүлэлт хийх, хөрсний боловсруулалтыг маш их сайн хэрэглэх хэрэгтэй. Ер нь маш их технологитой байж эрдэнэч шиг бол тариална. А бусдаар хаа дуртай газар тариалаад эрдэнэч шиг тариулаад амжилт олчихно гэвэл би бас хэлж чадахгүй. Эрдэнэ шишийн даршаар бордсон үхрийн мах ямар онцлогтой, ямар амттай байдгийм бэ? За ер нь бол ингээд яг л тэр амт эрдэнэ шишийн одоо чихэрлэг амт одоо амьд амтан юу идэж байна вэ? Яг тэр үгээрээ л махандан шингэж байна, цусндан шингэж байна. Амт болоод чанар чансаа тэр уураг тэр хэмжээ бол тэгжил ордог хэвээр. Дархан халдван компани өнөөдрийн байдлаар Францын Берчон үйлдвэрийн F1 үеийн 1-2 настай төл хүлээн авч үсгэн үржүүлдэг. Мөн Берчон үйлдвэрийн 20 хуц, бараг үзэмчин Баяд үйлдвэрийн үржлийн 1000 их хонтой. Ирэх ондоо F2 ирлиц төл хүлээн авах төлөвлөгөөтэй. Цаашид малын тэжээлээ тариалж хонь үхрийн фермийг хөгжүүлэн мах сүүгээр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэн зах зээлд нийлүүлэх, улмаар экспортод гаргах зорилготой ажиллаж байна. Бид нар Америкийн одоо Симментал бухны үүрэ авчирч, махны чиглэлийн үүрэ авчирч хийсэн. Гарсан тугалууд маань одоо энэ байна. Жишээлбэл нэг 7-оос 10 хоногтой тугал одоо ингээд энэ жаахан том гардаг нэг 45-аас 60 кг-ийн хооронд гардыг байна. Эрдэнэ шишийн даршаар одоо ингээд бид нар тэжээдэг муу адилхан. За тэгэнгүүт одоо энэ ялгаа нь бол цаатлаа одоо бэлчээрээр явсан. Тэгээд нөгөө захимл хэлтүүлэг хийгдээгүй бухаар хэлтүүлээд яг Монгол орныхоо нөхцөл байдал гарсан одоо өнгөрсөн жилийн тугал гэхэд тэр цаатлынх нь тийм ээ одоо энэ тугал тэгэхэд энэ жилийн одоо 3 сартай тугал энэ чинь бол цаашлаад эдийн засгийг маш их хэмнэлт болж байгаа юм л та тийм ээ малчны маллах малгааны зардал өвсдөж ялийн зардал олон жилийн тийм ээ тэгэхээр яг туглам махаараа байна л гэсэн үг. Үйлдвэр угсаага зөв сонгон үржүүлснээр ижил хэмжээний бэлчээрийг илүү зохистой ашиглах, бэлчээрийн даацыг хамгаалах, илчлэг, шим тэжээл сайтай махны нийлүүлэлтийг доктортой болгох боломжтой. Энэ бүхэн эцэстээ малчин өрхийг зөвхөн малын тоо бус чанараар нь тодорхойлдог, хариуцлагатай мал аж ахуй руу шилжүүлэх гарц болдог. Мал төхөөрөх, боловсруулах, хадгалах, тээвэрлэх, борлуулах шатанд хүнсний бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлагыг бүрэн хангасан махан бүтээгдэхүүний техникийн зохицуулалтыг засгийн газрын 2022 оны 224 дугаар тогтоолоор баталсан байдаг. Энэхүү зохицуулалт 2025 оноос бүрэн хэрэгжиж, нийслэлийн хүн амд үйлдвэрийн аргаар боловсруулсан махыг жигт хүртээмжтэй хүргэх зорилготой. Түүнчлэн эдийн засгийн хөшүүрэг болох банкны зээлийг эрчим хүчний хэмнэлтэд тоног төхөөрөмж болон технологийн сайжруулалтад 5 жилийн хугацаатай олгож эхэлжээ. Махны кластер энэхүү орон нутагт хөгжснөөр дараах давуу талуудыг бий болгоно. Гишүүнчлэл дээр тулгуурласнаар малчид тогтвортой оролцож эрх ашиг нь хамгаалагдана. Гэрээт мал нийлүүлэлттэй учраас итгэлцэлтэй урт хугацааны хамтын ажиллагаа бүрдэнэ. Сайн тэжээл, сайн арчилгаа бүхий малаа малчид илүү үнээр нийлүүлэх боломжтой учраас чанартай махны үнэлгээ бий болно. Боловсруулах үйлдвэртэй тул нэм үртэг шингэсэн бүтээгдэхүүн зах зээл дээр гарна. Зээл урьдчилгаа олголт тогтворцсноор малчдын эргэлтийн хөрөнгийн асуудал шийдэгдэнэ. Сургалт зөвлөмжийн дагуу малчид чанартай тогтвортой мал аж ахуйгаа хөгжүүлэх боломжтой. Үйлдвэрлэгчид хэрэглэгчдийн хооронд үүссэн хоосон орон зай мах борлуулах ажлыг завсрын 8-ачид буюу чэнжүүд гүйцэтгэхээр гарал үүсэл нь тодорхойгүй, эрүүл ахуй ариун цэврийн ямар ч баталгаагүй бүтээгдэхүүн болж хувирдгийг бидний өдөр тутмын хэрэглэнээс харж болно.
Тэгвэл энэ хоосон орон зайд малчид хэрхэн үр ашигтай ажиллаж болох вэ? Манайх бол ерөнхийдөө Төв аймгийн Эрдэнэ сумд хараалагддаг. Тэгээд сая 160 мал өгчөөд одоо ингээд сүүлийн малаа оруулаад байж байна. За би Энтийн аймаг Цэнхэр мандал сумын Согоот багийн малчин Тамир гэж юм байна. Тэг өнөөдрийн өдрөндөө 55 толгойн оруулж ирэл байж байна. Хавар гарсан төлөв бол одоо яг энэ нэдлгаанд орох боломжгүй. Яагаад тэгэхээр тарга тэвэргийг тэврээс ч хамааран дээрээс нөгөө мал жижигхэн учраас нөгөө жиндээ хөрөхгүй 13 хилээс дээшээ гэж байгаа учраас тэрнээс дээшээ бид нар малаа өхийн тулд 1 жил өнжөөж ерөнхийдөө малаа өгдөг байна. Одоо бид нар ч одоо өмнө одоо Баян зүрх Хүч чонгор гэл одоо хот руу л орно шүү дээ. Хот руу орно, алаах руу орно долгын аяс судалж байгаа бол тэгэл очихоор жинч чинь утсаар ярина сайхан хүн хэлдэг. Яг очиод нөгөө махын маань хараад л машин дээрээс нүх хөнөөлнө. Тэрхэн дээр тавиад нүг нь хэлнэ. Хилэн дээр тавиад ахиад нүг нь хэлдэг. Тэгээ цаг нар дээр гарчих нь. Тэгэхээр чинь за ийм үн даавал авахгүй. Үгүй бол махаа буцаагаад аваад яа. Тийм л юм ярьдаг. Тэгэхээр бид нар махаа муудуулахгүй тул тэгэл ченж яманд ороод өгөөл явдаг. Хэлсэн үннээс нь ерөнтөө бараг л нэг 30-40% буудаг шүү дээ. Тийм л. Тэгэл ерөнтөө энэ үйлдвэрийг л сонссон ер нь их сайхан хөрхөө үйлчлэгээтэй байна. Төгрөг мөнгөж өдөртөө багтаад орчдөг юм байна. Энийг сонсоод ингээд зорж ирээд байна. Малчин маань миний төдөө хойно ямар хилтэй яаж хийдэг гэнэ үдэг энэ хилийг хараад Бүх хил жингээ хараад хооцоогоо хийхэд бүх нь баг байх нь шүү дээ. Энэ хяналтын жин дээр юм туссан юм камер тавьсан байгаа. Дараа нь малчин үйлдвэр хоёрын хооронд нөгөө хэдийн зөрүүтэй тийм маргаа үүсвэр нөгөө камер ханаад ингээд тулгачдаг ийм утгатай. Бас боловсронгуй болчихсон байгаа тийм байна. Малчид маань ерөөсөө үйлдвэрт өөрсдөө малаа ченжээр дамжуулахгүйгээр ачирч өгч байгаа. Ингээд дундын дамжлаггүйгээр үйлдвэрээс шууд бэлэн мөнгө аваад ченжээр дунд нь орж ингэж мал мах нь хямд байхгүйгээр үйлдвэртэй шууд нийлүүлээд өөрсдөд нь тэр ашиг нь илүү тусаж байгаа ийм үйл ажиллагаа болоод. Манайх болонгууд Доронт мах маркет, Багнуур мах маркет, Баян өлгийн мах маркет ингэсэн баруун бүс, төвийн бүс, зүүн бүс гэсэн ийм 3 үйлдвэрийн сүнжээ байгуулад байгаа. Яагаад ийм үйлдвэрүүд байгуулж байна гэхээр малчтаа нэгдүгээр таарсан, хоёрдугаар тухайн орон нутагт бас нэг ажлын байрыг шинээр бий болгож байгаа. Ийм үйл ажиллагаа болоод байгаамаа. Багнуур мах маркет компани мал төхөөрөх, мах боловсруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг орчин үеийн үйлдвэр юм. Өдөрт 200 бод 1000 бог мал ангилан боловсруулах хүчин чадалтай бөгөөд мах хадгалах, боловсруулж түгээх, дэвшилтэд тоног төхөөрөмжөөр бүрэн таниулагджээ. Тус үйлдвэр нь нийслэлийн 4 дүүргийн хаврын хэрэгцээнд зориулсан нөөц мах бэлтгэхээс гадна өөрийн нэрийн бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд экспортлож Монгол махны чанарыг олон улсад сурталчлан таниулдаг юм. За манай компани маань өнгөрсөн жилээс эхлээд энэ Арабын орнууд, Булангийн орнууд руу ингээ махны илүүлэх гэрээ хийгдээд амжилттай хэрэгжээд явж байгаа. Өнөөдрийн хувьд бол одоо Катар махны илүүдж байна. Араас нь Ираны захиалга орж ирээд байгаа. За энэ үл ерөнхийдөө ингээд Катар улсын захиалгаар бид нар ингээ махыг бэлдэж байгаа. Манай компани болохоор ингээд Орнот мах маркет гэдэг компани байгаа. Багнуур мах маркет, Баян өлгийн мах маркет гэсэн ийм салбар үйлдвэрүүдтэй. Тэгээ манайд одоо Катар улсаас ингээд захиалга ирээд тэдний дагуу бид нар махыг бэлдээд ингээ хайрцаг савлаад явж байгаа. Одоо ингээд мал анханасаа хөрг үйлдвэрээс орж ирээд 1 хоног сэврээс маргааш нь гараад савлгаараа ороод одоо ингээд савлагдаад гүн өлдөх камерлөө шилжиж орох юм байна. Нэг махыг ингээд 6 хөд болгож хуваагаад дотроо хөд болгон дээрээ одоо ингээд бас шошиг ингээ хадагдаад ингээ явж байгаа. Мах боловсруулах үйлдвэрт дараах үндсэн үе шатаар үйл ажиллагаа нь явагддаг. Мах хүлээн авах бүртгэл тээвэрлэлтийн хэсэг. Малчтаас мал хүлээн авч тээвэрлэлтийг зохион байгуулан бүртгэл мэдээллийг бүрэн хөтлөнө. Чанар эрүүл ахуйн хяналтын хэсэг, малын эрүүл мэнд чанарыг үнэлж лабораторийн шинжилгээ, ариун цэврийн шалгалт хийнэ. Мах боловсруулах шатанд мал төхөөрөх, сэврээх, дотор дайврыг цэвэрлэн боловсруулдаг. Гулууз мах ангилан хадгалах хэсэгт гулууз махыг эвдэж хэсэглэн ангилаад зариултын хөрөгчөнд хөлтөөж хадгалдаг.
савлан түгээх хэсэгт бэлэн болсон махыг савлаж түгээх үйл ажиллагаа явагдана. Дэд бүтцийн зохион байгуулалтад үйлдвэрийн ариутгал, усан хангамж, цахилгаан хог хаягдлын удирдлага зэрэг дэд бүтцийн үйл ажиллагааг зэрэгцүүлэн зохион байгуулдаг байна. Одоо бид ямар хэсэгт тасагт орж ирээд байна? Бидэд одоо сэврэх хэсэг буюу сэврэх камер живж байна. Нядгаанаас гарч ирсэн булуузуудаа угаалгаас гаргаад 1 хоног юм сэврэх камер тонуулаад тэгээ маргааш нь савлгааны хэсэг рүү оруулах. Ийм очтой. Энэ сэврэх камер гэсэн байгаа. 0-оос нэмэх 4 градуст 1 хоног байрлуулж махаа сэврээдэг ийм камер байгаамаа. Энэ манай гүн өдөгч камер байгаа. Тас 35 градуст гүн өдөөдөг. Ваа, бас хүүтэн байж шүү. За, танаа энэ бүх тэгэнгүүт чи хаанхын ямар стандартын тэгэнгүүт байна вэ? Ерөнхийдөө манай нядгааны хэсэг буюу мах боловсруулах цех маань герман технологитой. Нийслэлийн өрхүүдийн 64% нь махан бүтээгдэхүүнээ зах худалдааны төвөөс худалдан авдаг бол үлдсэн хэсэг нь хүнсний сүлжээ дэлгүүрийг сонгодог байна. Харин аймгийн төвийн өрхүүд ихэнх нь зах болон малчтаас шууд худалдан авдаг хэм маягтай. Ерөнхийд нь үзвэл махан бүтээгдэхүүн үйлдвэрдэг компаниудын бүтээгдэхүүний нэр төрөл харьцангуй хязгаарлагдмал бөгөөд үйлдвэрлэгчээс хэрэглэгч рүү хүрэх нэмэн үртгийн сүлжээнд бөөний болон жижиглэнгийн төвшний кластер дутмаг байна. Харин махны кластерыг хөгжүүлснээр малчид хоршоогоор дамжуулан эсвэл шууд үйлдвэртэй холбогдох боломжтой болж нийлүүлэлтийн сүлжээ илүү оновчтой, үр ашигтай болох юм. Үр дүнд нь хэрэглэгчид найдвартай, баталгаатай, махан бүтээгдэхүүнийг тогтвортой худалдан авах боломжтой болдог. Эхний ээлжинд бид нар одоо малчдад гэрт нь очиж уулзж байна. Ингээ хоршоо болж нэгдэж, ингээд манай үйлдвэртэй хамтарч ажиллаж гэсэн ийм санд бүсэлтийг тавиад явж байгаа. Цаашлаад бид нар ингээд хоршоо малчд маань хоршоогоо байгуулад үйлдвэртэй хамтран ажиллахаар малчд маань дараа нь бас нэг банктай харьцах ийм ажиллагаар нь ингээд банк хоршоо үйлдвэр гэсэн ийм кластер системийг цаашдаа хөгжүүлж явъя гэсэн ийм бодолтой бид нар ажиллаж байгаа. Кластерын сүлжээг амжилттай хэрэгжүүлэхэд банкуудын санхүүгийн дэмжлэг чухал үүрэгтэй. Банкуд кластерт оролцож байгаа малчдад малын үйлдвэр угсаагаа сайжруулах, өвс тэжээл бэлтгэх, эм тариа худалдан авах, өрхийн үйлдвэрлэлээ өргөжүүлэх зэрэг шаардлагатай санхүүжилтийг олгодог. Мах боловсруулах үйлдвэрүүд шинэ технологид нэвтрүүлэх, хүчин чадлаа нэмэгдүүлэх, эргэлтийн хөрөнгөө бүрдүүлэхэд зориулсан зээл, хөрөнгө оруулалтын шийдлүүдийг ашиглах боломжтой. Өөрөөр хэлбэл банк кластерын оролцогч бүрийн онцлог хэрэгцээнд тохирсон зээлийн болон санхүүгийн бүтээгдэхүүнийг санал болгож тогтвортой өсөлтийг нь дэмжин хамтран ажилладаг байна. Монгол улсад мах сүнийг хосолсон эрчимцэн мал аж ахуйг кластер хэлбэрээр хөгжүүлэх нь эдийн засаг, нийгэм, байгаль орчинд олон талын эерэг нөлөө үзүүлнэ. Эхлэн нэгэн тавигдсныг өнөөдөр бидний үзүүлж буй түүхүүд нотолж байгааг таалав анзаарсан байх. Санхүүжилт, техник, технологи, боловсон хүчин гэх мэт олон талын оролцогчид тойрог эдийн засгийн үндсэн тоглогчид болж эерэг үр дүнг бүтээж чадаж байна. Хамтын өсөлт төгөлдөр хаан баг.